Эрхэм үзэгчдээ цагийн үр төлбөр хууль эрхцэн булангаар хөргөлжлөн тав хүн төрч байна. Бид өнөөдөр авилгын гэмт хэргийг мэдээлсэн иргэний хуулийн хариуцлагаас хэрхэн чөлөөлдөг болон авилгыг илчилсэн гэрчийг хамгаалах эрхцүүн боломжийн тухай хөндөх болно. За энэ тухай дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхээр студид түүч Эрдэнэ өрн ажиллаж байна. Тэгэхээр яг одоо ингээд хахуул өгсөн хүн өөрөө хэрэгээ хүлээх юм бол хуулийн хариуцлагаас одоо чөлөөлөгдөх ямар боломж байна? Яг амьдрал дээр ийм одоо тохиолдол байна уу? За ийм тохиолдол бол маш цөөхөн. Гэхдээ хамгийн сүүлийн жишээ гэх юм бол одоо энэ мэрэгжлийн хэлтийн ерхий газрын 20 цэрийн хяналтын хэлтийн дарга одоо ингээд албан өрөөндөө авилга авсан. За энийг одоо авилга тэмцэх газрынхан тухайн авилга өгсөн хүний өөрийнх нь мэдээллийн дагуу шалгаж тогтоосон байгаа. За энэ бол одоо ингээд яг оймсносоо 100,000 долларыг гаргаж ирж байгаа бичлэгийг үзэгч таавах харж байна. За тэгэхээр ер нь төрийн байгууллагын хүн суртал авилга хэл ахвал гэж зүйлийг бид нар маш их ярьдаг боловч яг бодит яг энэ дүрс бичлэгээр одоо харж ирсэн нь бол цөөхөн. За үүн дээр одоо нэмээд дэлхийм бол энэ бол зөвхөн нэг удаагийн тохиолдол бол биш. За гэрчийн мэдүүлгээр бас өмнө нь эрүүл мэндийн яамд за 2015 онд эрүүл мэндийн сайдаар ажиллаж байсан. За шийдлийн дан болоод өөрийнхөө СЭП-инд 500 сая төгрөгтэй байхад нь завилгата тэмцэх газрын эрх бүхий албан тушаалтнууд бас ингээд нэгжлэг шалгалт хийж хагаад олж ирсэн. За түүнд бол одоо 2017 онд 5 жилийн хорих ял оноосон. За түүнтэй хамт одоо тендер шалгаруулж өгнө гэдэг ингээд тухайн иргэдээс компаниас одоо мөнгө аваад ингээд авилгын гэмт хэргийг үлдэж байсан юм тохиолдол бол цөөнгүү байдгаа. Тэгвэл одоо энэ эрүүгийн тухай хуулийн 22-ийн 5 дугаар зүйл буюу хахуул өгөх гэдэг ийм зүйл заалт байгаа. За энэ хүү зүйл заалтан дээр за хэлсэн богдуулсны улмаас аргагүй байдалд орж хахуул өгч. За нийтийн албан тушаалтны хуулийн дагуу албаны чиглэлийг гүйцэтгэж за үзүүлэх төрийн үйлчлэгийг авсан хүн за энэ тухайга эрх бүхий байгууллагад сайн дураараа илчилсэн бол за түүний авсан төрийн үйлчлэгийг хэвээр үлдээж ялаас чөлөөлнө гэж байгаа. Яг одоо ингээд одоогийн байдлаар авилгатай тэмцэх газарт авилгын тухай гэмт хэргийг мэдээлсэн иргэнийг яах вэ гэдэг асуудал бас энд яригдахгүй байх шиг байна л дээ. Яг зөв. Тэгэхээр одоо ингээд тухайн авилгатай тэмцэх газарт ингээд мэдээлэлээ өгчлөө. За тэгтэл тэр түүний аюулгүй байдал гэдэг бол одоо тулгымцсан асуудал болоод байна гэдгийг манай хуульч болоод за хуулийн байгууллагын бас зарим хүмүүс за олон улсын судалгааны байгууллагын хүмүүс гэсэн шүүмжлэлтэй хандаж байна. За энэ яриаг үзэж та хүнд одоо хүргэе. Ус болох нь харагдаж байна. За Монгол улсад өндөр түвшний авилга газар авсан байна. Төгсөл байдал ийм байхад улс төрийн албан тушаалтнуудын шударгасны хэв хэмжээг тогтоосон дүрм журмын хэрэгжилт сул байна. Зохицуулт хэвээр байгаа боловч авилгын талаар сэжүүр гаргач иргэнийг хамгаалах хамгаалтыг бий болгоогүй байна. Авилгын талаар мэдээллэгчийн мэдээллийг хүлээн авах, хянан үзэх, тухайн мэдээллийн мөрөөр холбогдох арга хэмжээ авах үйл ажиллагааны журам мөн мэдээллийг урамшуулах шаардлагатай. Нэгэн байгууллагын ажилтан за байгууллагадаа үүсэт байгаа авилгын шинжтэй нөхцөл байдлыг авилгатай тэмцэх газарт буюу олон нийт мэдээлээд за өөрөө ажилгүй болсон талаарх болоо мэдээллийг бидэнд өгсөн. За түүний яриг одоо үзэж таах хүндэ хүргэе. Тухайн байгууллагынхаа бол даргаыг авилгатай холбоотой байж болох тийм үү? Мөнгө угаасан байж болох ийм сิจгтэй олон нийтэд ил гарцсан зүйлийг мэдээлж өгсөн үнийг нэг бол ялчих бий. За дараад нь бол ерөөсөөр төрөл бүрээр хавчиж хаад ажлаас чиглэлдэг, ажлаас халдаг, өргөдлийг бичүүлдэг тийм юм л бол орж байгаа. Гэсэн хэрэгцээ хамгаалах хууль гэж Монгол улсад бий. Тэгээ энэ хуулийн дээр нэг ноцтой юм байна. Хиний гэрчийн, хин хохирчин гэдэг тогтоохын тулд мөрдөн байцаагч прокурор шүүх гурав тогтоно. Тэрнээс хүн өөрийгөө би одоо ингээд гэрчилсэн юм аа. Тэгээд намаа ингээд байна аа. Намаа хамгаалаад зөвчихөр та өөрийгөө гэрчилж үцэхгүй. Та энэ гурав л мөнгө тогтоолгож ийм миний хамгаалалтанд орж ирнэ гэж хамгаалдаггүй. Тэгэхээр ерөөсө өнөөдөр Монгол улсын хууль гажуудсан тохиолдол авилга газар авдаг. Монгол улсын хууль судрагаас алдсан тохиолдол гэрчнэр айц автдаг. Бид яг л ийм орчинд өнөөдөр байна. За тэгэхээр авилгын шинжтэй гомдол мэдээллийг мэдээлэгч маань одоо өглөө гэхэд бол хууль эрхцүүн одоо хамгаалагдах нөхцөл байдал уламж бол маш муу байгаа талаар бол энэ хүү хэлж байна. За тэгэхээр авилгын хор уршиг ямар байдгүй гэдгийг үзэж та хүндээ энэ хүү графикаас харуулъя. За авилгатай тэмцэх газар 2007-аас 2018 онд 802 тэрбум төгрөгийн хохирлттай за 2929 эргүү эргийг шалгасан байгаа. За тэгэхээр дээрх мөнгөөр юу авч болох вэ гэдэг юм тооцоол байна. За тэгэхээр дээрх мөнгөөр 50,000 айлын орон сууцыг барих боломжтой. За 1010 имлгийг барих боломжтой. 1200 цэцэрлэгийг бас барих боломжтой. За 700 сургууль, за бүтээн байгуулалтын юм ажлуудыг бол хийх болцоотой юм байна. За эх орны хөгжил цэцэрлэгтэд чөдөр тушаа болж байгаа ийм зүйлүүд дээр одоо хууль хяналтын байгууллага болоод за хууль эрхцүүн орчинд бол одоо маш сайн ажиллахгүй бол за энэ төрлийн гэмт хэрэг бол одоо ямар их хор хөнөөл дагуулдгийг бол үзэж таах хүн дээр хууль эрхцүүн болон гараа ийх үзүүллээ.